литр артистуудын үүсгэн байгуулагч инх түшингийн улдвал Александрийн Төр Бат. Манай монголчуудын хийсэн арьсан урлалыг гадаадын жуулчид ихээр сонирхон авцгаадаг. Хамгийн гол нь чанар болоод хийцэгтэд шагшин багцдаг. Арьсан урлал өнөөдрийн төвшөнд мөн л урлаг болтлоо хөгжиж байгаа гайхамшигтай салбарууд нэг. Хүн дуртай зүйлдээ хэрхэн амжилт гаргаж болдгийг нэг хүсэл нэг зорилгын төлөө хамтдаа алхаж байгаа залуу гэр бүл багахан хугацаанд хэрхэн амжилт өгдөө тэмүүлж байгааг харахад бахархмаараа. За тэгэхээр бидний урлагийн хүлээн авч бас бүтээч монголчууд нэгтрүүлгээ маань нэг удаа одоо бас нэгтрүүлгээ маань чимэг болж оролцож байгаа. Танаа одоо арт студи хамт олон бас баярлсан талархсанаа илэрхийлье аа нэгтрүүлгээрээ. За баярлалаа та бүхэн бас их манайхыг зорж ирсэн талах чинь. Тэгэхээр хоёлаа ерөнхийдөө яг энэ Аргонд арт студи маань хэдэн онд байгуулагдсан? Ягаад энэ арьс урлалын одоо идэлхий хийх болсон энэс одоо хоёлоо түүхээс эхлэе гэж бодож байна. Ерхийдээ танаа одоо пэйж хуцраа ороод үзэхэд бол бас байгуулагдаад тий 2 3 4 жил болж байгаа. Маш олон хэрэглэгчтэй болсон байлээ. За манай Aragont Leader Art Studio маань 2017 онд анх байгуулагдаад өөртөө нэрийг аваад тэгээд пэйж хуудаанд нэгээд ихний бүтээгтүүнүүдэд хэрэглэгчтэйсээ захиалга аваад хэлсэн. А яагаад энэ Aragont Leader Art Studio-г анх байгуулах болсон юм бэ гэхээр нөгөө нэг бид нэр зөндөө олон арьс урлалын цехүүд үйлдвэрлүүд байдаг. Тэднэрээс арай онцгороод өөрсдийнхөө нөөц бололцоо нэр тулгуурлаад хэрэглэг урлагийн бүтээлийг одоо хэрэглээний ха эд хэдлэлд буулгаж тэрийг хэрэглэгчтэй түгэе гэсэн зорилгон дээр цүнх, төрөөвч, гутал, бүс гих мэт бүтээгдэхүүн дээр арсан сэлбэртэй зураг дүрслэлийг бүтээгт хүндээ шингээж тэгээд энэ урлалаа эхлүүлээд Aragont Leader Art гэж нэрлэж студи байгуулсан байгаа. Гарааны бизнес эхлэхэд одоо танаа одоо арт студи тулгарч ирсэн бэрхшээлүүд юу юм бэ? Хамгийн анх бол ямар бүтээлэл хийж тодталтанд гаргаж захиалга авч ирсэн хамгийн анхны захиалга гэх юм бол. Яг гарааны бизнесийг эхлээ явж бид нар нөгөө бизнесийн салбарын хүн биш, бизнес хийж үзээгүй, яг бүх зүйл шин тэгээ бас их сонирхолтой байсан. Тэгээ гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрүүд, залуучуудын хөтөлбөрүүдэд хамрагдсанаара тэр хэмжээгээр их мэдлэг өөрсөндөө хэрэгтэй зүйлүүдийг сурж авсан. А бидний хамгийн анхны захиалагч маань ойр татны хүмүүс, найзууд маань байсан. А тэгээд манаа нэг томоотны маань ихч гадагшаа хүмүүст нөгөө бэлэг бэлтгэх шаардлагатай байнгээ. Тэгээ манай урлан байгуулагдсныг сонсоод хурцас хамгийн анхны захиалга өгчээсэн. А түүнээс хойш нэг хэрэглэгч нь дараагийн хэрэглэгчийг бид нэр тавьчирдаг болсон. Манай бүтээгтүүнийг хийлгээ дараа нь найзууд нь ч юм уу хүмүүс ажлын хамт олон сонирхоод энэ хаана хийдгийг ингээ зорж ирдэг. Тиймэрхүү байдлаар манай олон хэрэглэгчтэй бодолж байгаа. 2018 онд хаа тий? Яг 10 онд одоо арт студио маань залуучуудын нөгөө гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрт одоо стартап викенд арга хэмжээнд ороод бас 1-р байр эзлээд 10 сая төгрөгийн санхүүжилтийг бас авсан байгаа. Яг тэр 10 сая төгрөгийн санхүүжилт танаа яг энэ Aragont одоо арт студиогийн хувьд хэрэг одоо дэмжлэг туслалцаа хөшүүргийг бий болгож чадсан байна. Гарааны бизнесийн 2018 оны тэр хөтөлбөр нөгөө 100% санхүүжүүлээд иргэн төлөхгүйгээр тийм хөтөлбөр явагдчихсан. Тэгээ яг тэр хөтөлбөрт төрүүлсэн бидний хувьд маш их азтай байсан, бас айгүйх боломж байсан. Тэр хөтөлбөрт орсноор тухайн санхүүжилтийг авснаар манай урлан яг хөл дээр орсон тогтнох хамгийн гол том нөгөө хөрөнгө оруулалт болж чадсан. Тэгээд тэрийгэ ч гэсэн өргөжлүүлээд явж байгаа та маш их
баяртайгаа тэр хөтөлбөрийн гол санхүүжүүлэгчдэнд Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжүүлсэн шнэ. А одоо болохоор гарааны хөтөлбөрүүд явагддаг. Тэр нь болохоор нөгөө улсын хөдөлмөр халамжаас санхүүжүүлээд залуучууд маань иргэн төлөх хүүгүүгээр иргэн төлөх нөхцөлтэй явагдаж байгаа юм байлээ. Тэгээд манай урлаг яг тохойд буцалтгүй санхүүжилт нь орж авсан нь маш их азтай гэж бид нараас их таалагч явдаг. Аливаа бизнесийг хийхэд юу нэ эхлүүлээд явж хад хамгийн гол одоо тулгардаг бэрхшээлүүд энийг бол яалтчгүй нөө борлуулалт гэдэг шүү дээ. Хүмүүсээ яаж татах вэ? Хэрэглэгчнэрээ яаж бий болох вэ? Танаа яг энэ маркетинг тал дээр ямар бодлогоодыг бас авч хэрэгжүүлж ажиллаж байна? За, маркетинг борлуулалт болохоор манай дээр арай жоохон өөрөөр явагдаад байдгийн арай. Яг хийж байгаа бүтээгдэхүүнүүд маань онцгой сонирхолтой болохоор түүнийхээ хит их маркетинг хийчихээр эрэлт маань бас хитэх болоод тэнгууд энэ бүтээгдэхүүн маань нөгөө үйлдвэрлэхэд цаг орно, хугацаа орно, хүний нөөц орж болох их маш олон даваар гарах боломжгүй байдаг. Тэгэхээр бид нэр маркетингдээ яг нөгөө өөрсднийхөө үйлдвэрлэх хэмжээндээ тааруулж маркетинга хийгээд яг нөөцөө бэлтгэх юм бол тухайн үедээ маркетинга хийгээд нөөцөө бэлтээгүй үед нөгөө нэг маркетинг хэсэг азнаа бүтээгдэхүүнөө үйлдвэрлэдэг ч юм уу тиймэрхүү зарчмаар явагддаг. Тэгээд юу н хамгийн гол маркетинг маань нэг хэрэглэгч дараагийн хэрэглэгчийг авчирдаг. Ер нь яг энэ орлолт тойм маань гэр бүлийн бизнес гэдэг. Гэр бүлийн бизнесээ хийгээд явахын давуу талууд нь бас юу байдгийг. За гэр бүлийн бизнесийн давуу тал хамгийн гол давуу тал бол нөгөө хамтрагч бие биендээ хамтрагч хамтрагчдын нөгөө алсын хараа нэг зүг толохоор цаашдаа нөгөө бие биений итгэхтэй цаашаа хөгжөхөд ямар ч асуудал байдгүй. А шинээр өөр гаднаас нэг хамтрагч ороод ирэхэд алсын хараа мөн нэг байхгүй нөгөө хүн манд өөр бодолтой болох ч юм уу тиймэрхүү байдал үүс хандлагууд харагддаг. Тэг гэр бүлийн бизнесийн давуу тал нь бол тэр гэж харж байгаа. Доктортой байдаг. Ер нь яг сүүлийн жилүүдэд одоо сүүлийн бараг 10 15 жилд бол яг энэ арьсан урлал бол маш их эрчимтэй Монгол бүр хөгжиж байгаа. За арьсан эдлэлээр хийдэг бутал төрөвч юу вэ? Бэлэг дурсгал гэж бүгдийг хийж байна. Энэ дундаас бас энэ их өрсөлдөөнтэй салбарлуу бас хоёр манд залуу хүмүүс ингээд орно гэдэг тэр их зоригийг одоо гаргаад орно гэдэг бас их бахархмаар санагдаж байна л та. А бид хоёр энэ салбар Монголд бас нэлээд олон жил бас болоод хөгжцсэн тий. Тэгээд яг яагаад энэ салбар руу орсон гэхээр онцгой юм аа арьсан сэлбэр гэдгээрэл онцгой гэж зориглоод орсон нь бид хоёрын давуу тал болж байгаа. Одоо яг бусадтай харьцуулахад бүтэл гэхэлэр бид бүхэн бүгдээрээ л мэддэг. Одоо та наа уралд харагдаж байгаа энэ одоо арьсан бүх зүйл бүтэл болж байгаа. За тэгвэл таны хувьд одоо яг бүтэлч хүн гэж юу гэлтэй? Миний хувьд бүтэлч хүн бол эхэлсэн зүйлээ дуусгаж чаддаг хүнийг хэлнэ гэж боддог. Ямар ч зүйлийг, ямар ч бизнесийг, ямар ч шинэ бүтээлэг ч юм уу эхлээд тэрнийг дундан зөндөөс хаад бэрхшээл гарсан гэсэн яаж хийж байгаад дуусгаад төгс болохгүй ч гэсэн дуусгаж чаддаг хүнийг бүтээлч гэж харж байгаа. Боддог. Бүтээлч хүний бүтээлийн үндсний тухайд. Бүтээлийн үндс нь бол тухайн бүтээлийг бүтээж байгаа ур чадвар, цаг хугацаа тэр хүн тухайн зүйлийг урлаж бүтээхдээ амьдралынхаа тодорхой цаг хугацааг зарцуулж байгаа. Тэгээд хүсэл тэмүүлэл, тэгээд бүтээлийн нөгөө зардал нь, тэг бүтээл материалын зардал гээл бүх зүйл нэгдчихэд нэг бүтээл бас гарч ирж байгаа. Энэ бүх дээр нийлээд бүтээл үүнц гэж боддоч. Устас ирүүл. Устас ирж хүчтэй. Устас ухаантай. Устас залуу. Өөрийнхөө зүгийн бас тайцаа. Иргэн таны зүг сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Устас содон амьдрал.
Бүтээлч монголчууд нэвтрүүлэгтэйгээ хамтдаа ирэх мөцөгч та бүхэндээ баярлалаа. Бүтээлч монголчууд нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр үндэсний үйлдвэрлэгч Монгол хүний таашаал хамтыг монголчууд бүтээн урайтай Садун Фудс компани хамтран ажиллаж байна. За тэгэхээр хоёул яг энэ хойно байгаа энэ үндэс гэсэн бүтээлийн талаар та бас мэдээллүүдийг өгөхгүй юу? Ер нь яаж энэ ерөхи загварууд энэ яаж гаргаж ийн? За хэрхэн яаж ямар сэлбэрийг хийж энэ бүтээл өнөөдөр бас ингэж гарч ийн? Би болж байна. Манай урлангийн уран бүтээлчд маань мэрэгжлийн уран бүтээлчд байдаг. Аа тэгээд бүтээлчтэй юм өөрсдийнх нь уран бүтээлийн нэг яг энэ нөгөө хэрэглэгчд өгөх нөгөө бүтээгдэхүүнээс илүү бүтээл гэж авч байгаа. Тэгээд энэ бүтээлийн хувьд болохоор арьсан сэлбэрийн аргаар хийгдсэн үндэс гэдэг нэртэй бүтээл байгаа. Тэгээд одоо бас утгагүй манай урлангийн уран бүтээлчд үзэсгэлэнгээ гаргаж байгаа. Тэгээд тэнцэнээс бүтээгдэхүүн бүтээлүүдэ бэлдээд Яача тэрний нэг бүтээлэл бас сонирхолгаад энэ бүтээл гамаа. Та сая бас яранда хэлсэн штеп бүтээгдэхүүн нээс илүү одоо бүтээл ингээ манай урлангийнхан гаргасан гэсэн. Бүтээгдэхүүн бүтээл хоёр юугаараа ялгаатай? Бүтээл юугаараа илүү одоо ялгарч байгаа? Бүтээгдэхүүн маань тухайн захиалагч маань өөрийнхөө санаа бодлыг хийлгэж байгаа. Бүтээгдэхүүн одоо манай хэрэглээний бүтээгдэхүүнд нь өөрийнхөө нэрийг ч юм уу те ингээд буулгуулад хийлгэж байгаа. Захиалагч хүний санаа бодлыг тусгаад хийж байгаа манай бүтээгдэхүүн болоод байгаа. А бүтээл маань болохоор яг уран бүтээч урлаач маань зөвхөн өөрхийнхөө урлагийн нөгөө илэрхийлэлээ гаргаж хийж байгаа зүйл маань бүтээл болж байгаа. Тэгвэл арсыг оюулын машинаар оюуна гэхлээр мэдээж надад бол яг арсын эдлэлд зориулсан тусга оюулын машинаар бас хийдэг байх гэж бодож байна. Би бодохдоо энэ оюулын машинаар оюудаг юм болоо гэж бодоод энэ зөв үү? Зөв зөв. Бид нар эхлээд яг энэ арсын сэлбэртэй бүтээгдэхүүний оюутлыг нөгөө гараараа хийдэг гэсэн. Яг нөгөө өөрсдийн цоолыг сэрэгээр хатгад цоолоо дараа нь гараараа ингэж уцаа зүгээр ойддаг. А яг энэ урлал зориулсан зориултын ойдлын машин байдаг. Тэр нь болохоор яг энэ ойдлын машин болж байгаа. Тэгээд энэ ойдлын машин манд яг л энэ гараараа ойсон юм шиг ойддаг. Бас хагас гар ажиллагаатай ойдлын машин гэсэн. Тэг манай урлагийнхаа нөгөө стартапта викендэд төрүүлээд авсан санхүүжилт дээр энэ ойдлын машиныг авчихсан. Тэгээд энэ ойдлын машиныг хайртай энэ Монголд нэг хоёр л байдаг. Тэрний нэг нь. Тэгээд энэ ойдлын машинаараа энэ чинь гутал ойн, цүнх, төрөвч бүх эдлэлүүдийг ойддаг. Манай урлын дээр орж ирээд бас үйл ажиллагаа одоо бүтээгдэхүүн бүтээл нь хэрхэн яаж бий болдгийг хэрхэн яаж төрдөнгөө харж яхад бол ер нь ихэвчлэн бараг 100-90% нь дан гар ажиллагаа орсон байх шүү. Бараг л нэг энэ машин дээр л тий. Ойх энэ л байхаас бус нь бүгд гар ажиллагаа харагдаж байна. Ер нь нэг бүтээлийг одоо дунджаар энд харагдаж байгаа гутлыг ч юм уу, энэ төрөвчийг ч юм уу, хантаазыг ч юм уу, нөгөө бэлтийг ч юм уу одоо хэдэн хоног доторыг гаргаж байна. За энэ цахиалгын бүтээгдэхүүний маань хоногуд өмнө нь бид нар нөгөө шинэ байхдаа нэг бүтээгдэхүүнийг арай олон хоногт хийдэг байсан. Одоо нөгөө нэг гаршаад те илүү нөгөө нэг яавал илүү хурдан оновчтой сайн хийх вэ гэдэг дээр ажиллаад төрөвч бол нэг хоногтой ер нь гарчжаад хуурлаач хангуур чадвараас хамаарад гарч байгаа. Шинэ хүн сургаж авах юм бол нэг шинэ хүн сурхсан маань нэг төрөвчийг бараг 14 хоногт гаргадаг ч юм уу те сардж гаргадаг ч юм уу тэгэж ер нь бас ажилла. Тэгээд тоон хүнээ сайжруулсаар харна хурд нь хараа богино хүн болж гардаг. Цүнх бол нэг 7 хоногт 3-аас 7 хоногт гэх мэтлэн бид нэр бүтээгдэхүүн гардаг. Бизнесийн салбарт ер нь хурд их хэрэгтэй байна. Хурд бол маш хэрэгтэй. Гэхдээ нөгөө хизээч зогсохгүй тогтвортой
яаралгүйгээр шамд гэдгийг зогсолтгүй л ерөөхдөө гэдэгт урагшилж явах хэрэгтэй. Хит их хурдтай явахаар бас нөгөө нэг дараа нь гинт зогсох бас магадaltaй байх гэж бид нэр хаширлдаг миний хувьд. Тийм болохоор яаралгүйгээр хизээс зогсохгүйгээр урагшлах нь хамгийн зөв юм байна гэж хэрэгжүүлдэг. Яг энэ арьсын эдлэлийн одоо урлагийн урлагийн хувьд бол эрсдэлтэй тал нь юу байдгийг. Одоо ямар нэгэн одоо гарааны бизнес эрхэлж байгаа хүн, хуваарь бизнес эрхэлж байгаа хүн, жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс эрсдлээ бас урдчлан тооцоолсны үр дүнд бас бизнес эхлүүлдэг шттэ. Яг энэ арьсын урлагийн хувьд эрсдэл нь юу байдгийг. Эрсдэл маань бол хүний нөөц нэгт. Яагаад гэвэл хүн болгох хийдэггүй яг нилээн сурсан, гарсан, мэрэгчсэн уран бүтээлч хүмүүс ажилтдаг болохоор хүний нөөцөө бэлт хэрэгтэй тал дээр бол эрсдэл үүсдэг. Хоёр дахь эрсдэл маань болохоор бүтээгдэхүүний түүхэд болдог. Түүхэд манай бүтээгдэхүүний хийдэг арьс маань урамтлын эдлэлгийн аргаар боловсруулсан үйлдвэрээсээ ямар нэгэн будаг өгөөгүй яг тийм үхэр сарлагын арьсны эко өнгөтэй тийм арьсаар арьсан дээр бид нөө өөртхөн өнгө зураг дурслалыг буулгаад өнгө будгаа тавьад эцсийн бүтээгдэхүүнээ гаргадаг. Аа тийм энэ арьс маань болохоор нөгөө яг энэ урлаар хийдэг хүмүүсүүд цэхүүд үйлдвэр бол айгүй ховор ховор болохоор энэ арьсыг маа нөгөө том том үйлдвэрүүд олноор нь хийхэд өөрсдөнд нь жоохон ашиг бага байдаг болохоор арьс маань жоохон хомстоод. Тэгээ сая бид нэр ковид үеэр энэ арьс маань нөгөө нэг үйлдвэрээсээ гарахгүй жоохон тогсоод тэгээд гаднаас импортоор өөртөө авдаг үнээсээ нэг дахин хоёр нуулсан үнээр бас арьсуудаа авч исэн. Тэгээ энэ нь болохоор бидний эрсдэл болж байгаа. Одоо энэ тал дээр Монголын арьсны холбоотой ярилцаад яг энэ бидний хийдэг уралдаг арьсын үйлдвэрлэлийг үйлдвэрлэхэд тухайн том нөгөө үйлдвэрийг цааштай улсаас яаж дэмжиж болох вэ гэдэг бид нар бас өөртөө саналаа өгөх гээд бас ярилцаж байгаа. Арьс гэхэлэр за Монголд бол мэдээж хоёлаа төрөн бас ярианда хэлсэн тийм ээ арьсан одоо арьсаар хийдэг маш олон одоо Монгол үйлдвэрүүд байдаг гутал цүнх за зарим нь болохоор ингээд дэр нь ингээд будаг нь бол маш их ялгарч гараад идэг тэр бол юугаараа бас ялгаад байдгийг яагаад тэр арьснаас ингээд будаг ялгараад байдгийг ямар арьс тэ гэж гардаг за манай Монголын бас арьсны үйлдвэрлэх эхэлдэг цех үйлдвэрүүд маш мундаг ойдл маш сайтай гадаад юм ус ямарч брэндтэй харьцуулахаргүй байдаг. А яг тэр будаг гарах тал дээр болохоор арьсны үйлдвэрлэлээс гарч байгаа арьсны чандар дээр тэр үйлдвэрийн цаанаас тухайн арьсыг ягаан арьстай гаргана уу, хар арьстай гаргана уу тий. Тэр арьсаа будчин готлоо түүнийх хамгаалтын давхаргын яг сайн тавиаггүй байж магадгүй. Тийм болохоор бас хэрэглэхэд будаг мутаг гарах тийм асуудлууд үүсдэг. А манайх болохоор яг энэ өнгөгүй арьсан дээрээ өөртөө хүссэн өнгөө ингэж нөгөө шингээж өгдөг. Бүр шингээгээд уусгаад нэвчүүлээд тэгээд түүний хаан гадар нөгөө хамгаалтын давхаргаа яхаар энэ арьс нь хизээс нөгөө будаг өнгөө алдахгүй. А яг уу хэрэглээний явцанд нөгөө арьс чи өөрөө нэг илэгдэл тийм илэгдэл нэг гүлээдэх те. Тиймэрхүү явц батдаг. Арьсан дээр мэдээж одоо будаг сонголт бол маш чухал байх хэрэгтэй болов. Бас муу ялгаагүй нэ арьсан урлалд зориулсан тусгай будаг гэдэг баг. Ямар будгийг авч хэрглэж байна? Будаг бол маш чухал. Манай одоо урлагийн яагаад гэвэл яг энэ зураг дүрслэлийг ингээд хүмүүс маань ингээд цохоод хийчихдэг. А яг тэр мэдрэмжтэй будна гэдэг маань яг дүрслэх урлагийн чадамж энэ дээр шаарддагтад ирдэг. Яг бидний сонгодог будаг бол нөгөө нэг гаднаас бас цахиж авчирдаг. Яг энэ арьсандаа давхарга үүсэхгүйгээр бүр нэвчэж ордог. Тийм будаг сонгоод тэр будагаа хэрэглэдэг.
За мэдээж одоо Аргонт танаа одоо арт студиогийн бас нэг одоо гайхалтай бүтээгдэхүүнүүд бол гутал гэж бодож байна. Гутлын талаар ерөөхдөө та тайлбарлаад үйл явцын талаар хэлвэл энэ одоо бас ингээд сүлчмэл ороод энэ дээгүүр сүлчмэл ороод явцсан харагдаж байна л та. Аха. Энд дээр та тайлбар өгөөл. За манах 17 оноос хойш байгууллагад явж авахгүй дээ. Төрөвч цүнхнээс эхлээд бүсгээ явжсан. А тэгээд одоо бид нэр бүтээгдэхүүнээ сайжруулт хөгжүүлт хийгээд бидний онцлог бүтээгдэхүүн одоо 21-22 оны юм онцлог бүтээгдэхүүн бол яа харамгүй юм арьсан сэлбэртэй гутал байгаа. Тэгээд энэ гутал маань юугаар онцлог болж байна гэхээр дээр нь тавьсан хээ ухаар арьсан сэлбэрээ алдагдуулахгүйгээр гутлын ханг колотой хэлбэрт оруулж хийн гэдэг маань бас их инновац бас шингэж байгаа. Ер нь одоо тэгэж хүмүүс арьсан гутал гэвэл бүгдээрээ л мэднэ тийм ээ. Тэгээ яг энэ арьсан сэлбэртэй гутал гэвэл бас тэр болгом я харж чагаагүй юм байна. Аха. Тийм болохоор арьсан сэлбэртэй гутлыг хийе гэж зориод эхлээд өөртөө хийгээд өмсөөд туршаад те хэр идэлгээд ааж энэ хээ хуарнд арилж яах нөгөө бүх зүйлээ өрсний хайцт ерөнхийдөө эцсийн загваруудаа гаргаа сайжруулад явж байгаа. Тэгээд энэ загварлахаа бүр сүүлд ингэ шүлжмлээ хослуулж тийм байна оруулж хийсэн. Сэлбэртээ сүлжмлээ хослуулсан байна. Одоо бүтээгдэхүүнүүдийн анхны одоо худалдаа авалт авсан хэрэглэгчдийн сэтгэл бол мэдээж сайхан байсан баг. Тийм нөгөө загвар тал дээр бид нэр энэ гутлаа дээлэн дээр ч өмсөж болно, костюмн дээр ч өмсөж болно, ингээ утсан дээр ч өмсөж болно гэдэг үндсэн дээр нөх хэлбэрээ яг иймэрхүү хэлбэр гаргаж хийсэн. А тэгээ манай гол бас захиалагчид нар маань болохоор мото спорт сонирхогчд, чоппер ингээ ундаг залуучууд их чопперчд их сонирхдаг. Гэтэ нөх хувц хэрэглэлэг бол харж хахад иж бүр нэрнэ. Авч захиалж хийх гэдэг юм шиг санагдсан л та. Тийм. Одоо энэ чоппер шууд энэ мото спорт клубийн яг энэ арьсан идэл нэг соёл нэгаа арьсан хүрэм, хантаац, мөрөгч, бүс одоо ингээд унжуурах, гинжтэй арьсан гутал гэдэг энэ бүгдээ цогцоор нь бас авч хэрэгжилж өөртөө имижийг бүрдүүлдэг. Ерөнхийдөө өвөл явцын одоо гутлан дээр гихт ч юм уу төрөвчин дээр өвөл явц эхлээд одоо скет зураг гэж ярддаг шүү дээ. Зурга гаргана. За дараа нь бас ямар хээ хуартуу байх уу? За зургийг ямар байх уу гэдэг ч юм уу. Энэ тал дээр ерөнхийдөө нөө дараалал гэж байдаг шүү дээ. Бүтээгдэхүүний дараалалыг бас хэлвэл. За бүтээгдэхүүн гарахтаа хамгийн эхлээд эскүрээ гаргана. Тэгээ эскүр дээрээ яг нөгөө захиалж байгаа хүний санааг та яг энэ төрөвчин дээр юу болох сонирхолтой байна гэдгээ захиалж байгаа хүний санаа урлаачийн санаа хоёуд нэгдчихэд яг дахин давтагдчихгүй нэг бүтээгдэхүүн гардаг. Тэрүгээр яг тэр хүний хаан санааг тусгаж байгаа нь манай уртл ингээд онцлог болตก. Тэгээд юугаа гаргаад скүрэ гаргаад оёод будаад тэгээд эцэн бүтээгдэхүүн юм гарна. Ер нь бол ингээд харж яхад бэлт гэж бид нар ярьж байгаа шүү дээ. Охид хүүхнүүд бол сүүлийн үед загварын чинь хандлага бол бэл аюу хэцүүдэг болсон. За энгийн одоо ямар ч хээгүү тийм цулгуу цамцсан дээр плаж дээр Монгол үндэстний хэв загварыг бий болгосон, агуулсан, шингээсэн тэр хувцстууд дээр одоо бэлт зүгээр арьсан бэлт зүгээр ирэхлээр маш гоё загварлаг болгож ирж байгаа. Танах өнөөдөр юм байлаа одоо хичнээн ширхэг тийм бэлтийг, хичнээн одоо нэр төрлийн бэлтийг худалдаанд бас гаргаж байна. Захиалагчдаа нийлүүлж байна. Манай урлангийн нөө байнгын гардаг бүтээгдэхүүн бол арьсан бүс тийм загварын бүс байгаа. А одоогийн байдлаар нэг 20-28 төрлийн загварын бүс охид бүсгүүчүүдэд хэрэглээнд хүрч байгаа. Тэгээд бэлтний чинь онцлог нь ингээд зүүхээр нөгөө хувиргаж болдог. Нэг мөртэйж болно, хоёр мөртэйж болно, мөрийг авдаг, зүгээр дам бүс болдог. Тэгэхэд хувиргаа зүүж байгаа загвар нь бараг 2-3 загвар болдог. Одоо жишээ нь одоо бизнес эрхэлж байгаа хүн бол хитийн төлөв гэж бид нэр ярьдаг шүү дээ. Одоо байгаа заа магадгүй 2 жил 3 жилийн дараа яг бид нэр одоо байгаа энэ зүйлээ хит дахин чанарын ихсэгдэг ч юм уу эсвэл одоо хүмүүстэй маркетинг шинчилдэг ч юм уу хүрээгийн цар үрийг нь одоо тэлдэг ч юм уу нэг хитийн төлөвүүд байгаад байдаг. Яг танай арт студиогийн хувьд урлангийн хувьд. За манай хитийн төлөв болохоор уран бүтээлчтэй хаан мэрэгжлийн би даасан үзэсгэлэн 2022 онд гарах гээд бэлтэж байгаа. Аа тэгээд түүнээс улбалаад бид нөөцтэй шоурумтэй
болохгүй. Одоо хиний байрлаа билж байгаа. А цаашдын хамт төлөв 2-3 жилийн төлөв нь манай захиалгын дийлэнх 50-60% дандаа нөх гадны орнд байдаг монголчууд гадаадын хүмүүс захиалга өгдөг. Тийм болохоор гадаадад бүтээгдэхүүн гаргах зорилготой байгаа. Тэгээд манайхаас ингээ бүтээгдэхүүн аваад ингээ гэрээтэй ажиллаж яа гэсэн 3-4 улс орны хүмүүс маань бид нэр санал тавьж байгаа. А байнга манай бүтээгдэхүүнийг авч борлуулдаг хамгийн боломжтой сувг маань Өвөр Монгол. Бид нэр өөрсдийн гэсэн борлуулалтын сувгтай. Тэнд маань Өвөр Монголын нөгөө нэг хэрэглэгчд маань яг энэ Монгол хий ухаар урлаг шингэсэн бүтээгдэхүүнийг авах маш их сонирхолтой байдаг болохоор тэр зүг рүү борлуулалт бас их сайн хийгдэж байгаа. Тэдний хамтын хөтөлбөрөөр үүсгэн байгуулсан Aragon-д Leader Art Studio өнөөдөр олон зуун захиалагчтай болжээ. Тэдний бүтээгдэхүүн болоод бүтээгдэхүүн урлаг үйл явц онцгой. Үйлчлүүлэгчийн санаан дээр өөрсдийн санаагаа хамтдан шингэж, хийц бүр нь дахин давтаж гарахгүй бүтээгдэхүүнүүд та бидний гар дээр ирдэг гэж бодохоор сайхан. Үндэсний хэрэг сүлжээстэй хослуулаг хийх ботал. Тусгай ур хийц, зураг дүрслэлийг шингэн урлсан, цүнх, төрөвч, тэлээ, цаг гээд жинхэнэ чанар дансан сэтгэл ханамжийг танд илгэлнэ. Цаашаад ч тэдний хүсэл зориг зах хязгааргүй үргэлжлэж болно. Залууста амжилт хүсье. Таны юу бусдаас содон бэ? Таны хүсэл мөрөөдөл бусдаас содон. Таны зүтгэл тэмүүлэл бусдаас содон. Таны авиас чадвар бусдаас содон. Амьдралын тань амт утга учир бусдаас содон. Бусдаас Садун үндэр. Садун кофе. Монгол хүний таашаа хамтын монгол чүл бүтээв. За тэгэхээр манай энэ удагийн бас их орондоо брэнд бүтээж байгаа ажхууныг албан байгууллагад урьж оролцуулдаг бүтээгч монголчууд нэвтрүүлэх юм байна. Энэ удагийн дугаард орсон танаа хамт олондоос баярлалаа гэдгээ ахин дахин хэлмээр байна. За та бүхэн маань гэсэн биднийг зорж ирж ингэж бидний уралтаа танилцуулж чад маш их баярлалаа. Тэгэхээр бид хүмүүс та бүхэндээ бэлгтээ ирсэн байгаа. Тэгэхээр манай бүтээгч монголчууд нэвтрүүлгийн ивент хэрэгчээр үндэсний үйлдвэрлэгч за монгол хүний таашаах хамтыг монголчууд бүтээн ураатаа Садун Фудс компани хамт олны гарын бэлгийг та бүхэндээ гаргадуулъя. За ямар гоё юм бэ? Маш их баярлалаа. Ингээд бүтээгтүүнээ танилцуулаад энэ сайхан бэлэг авч аваад маш их баяртай байна. За баярлалаа. Ажлын амжилт хүсье. За баярлалаа. За их орондоо брэнд бүтээж байгаа бүтээлч монголчуудаа дэмжицгээе.